зөвлөх тухай хууль дүүрсэд оруулах тухай гэдэг бол энийг л одоо энэ 19 оны гэснийг 20 он болгож өөрчлөх суугаа гэснийг буцаагаад 19 он гэж хэвээр үлдээ гэчихэл гэж зарчмын зүрхдээ санал гаргаад байгаа. Гэхдээ одоо 90 он дөнгөж зах зээл хэлцэн нийгмийн шилжилтийн үед Монголын төр, Монголын төрийн бодлогын алдаанаас болж иргэд мэн ажилгүй орлогогүй болсон. Иргэд ажилгүй орлогогүй болсон болохоор тэнд зэрэг одоо тэр үед үнэхээр хүнд байсан байхгүй юу? Хонгийн хоолгоо залгуулахын тулд иргэд мэн хонгийн хоолоо яаж залгуулдаг вүлээ гэдэг дээр тийм л хүнд үе байсан шүү дээ. Гэтэл тэр 90 онд ажиллаж исэн тэр иргэд мэн өнөөдөр тэтгэлт гарах насандаа төхөөд ирчихсэн юм л байгаа. Тэгэхээр зэрэг нөхөн төлөх энэ хугацааг 19 онд нь хിവэр үлдээгээ чи. Уу иргэд мэнийг насны эцэстээ яг нэг дэтгүртэ дэтгүрээ тогтоохдоо нэг тэртээ түгүү нөхөн төлөх чинь энэгээр орлого орж ирнэ шүү дээ. Хөр датаг сайд хариулж исэн 30 тэрэм орж ирнэ гэж. А цааштай бол жил бүр 80 тэрэмийн одоо ийм юм юу гарч ирэх юм а гэж. А дэсвэс одоо гарч явах болох юм а гэж хэлж исэн. Гэхдээ орлого бүрдүүлэх юм а энэ сангийн яам Монгол улсыг нэг өрөх гэж бодох юм бол энэ сангийн яамд орлого бүрдүүлэх юм зөв зохицуулах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр гишүүдээ бид 2017 оны 2 сард баталсан энэ заалта эргүүлээд хിവэр нь үлдээх талаар та бүхэн дэмжиж өгөөч. Иргэд нэг тэтгэлт гараад нэг 5 жил 10 жил л хөрхийн нэг 5 төрийн орлого арай гайгүй шиг авахын тулд нөхөн төлж байгаа. Тэр үед 90-д онд 2000 оны ихэр цалин ямар байлаа да? 25,000, 75,000. Бараг тэрийгээ ч олж чадахгүй зүгээр усын төрд ажиллаж байгаа хэдэн яг ямар ч боломжоор нэг 200,000 иргэд нь цагаа бүртгүүлээдсэн цалингаа авчдаг. Тэр бол адстай хөрх юм. Харин хувийн гэвчтийнхэн тэр ажилгүй иргэд яаж ам амжиргаагаа залгуулдаг залгуулах гэж орлогоо олох гэж үүлээ үздэг байсныг та бүхэн эргэж бодох ёстой. Тийм учраас энэ залтыг одоо канапа дарахгүйгээр басгаж өгөөч л гэж би хэлэх гэж байна. За би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн учирлын урилгаар Монголын залуу багш нарын холбооны хаан уул дүүргийн салбар зөвлөлийн ахлагч нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. За залуу багш нартаа ажлын амжилт сайн сайхан бүхний хүсэж өрөөё. За давтцсан гишүүн гэл.